Let's go. За. Сайн байцгаана уу, үзэгчдээ. Social Paparazzi нэвтрүүлэг маань эхлээ сүртэй гэлээ. За, би арай навхан байна уу? Гайгүй юу? Энэ өндөр үнэ ажид. Гайг байгаа. За. За, тэгэхээр Social Paparazzi нэвтрүүлэг маань өндөр эхэлж байна. Тэгээд өнөөдрийн бас нэг зочинтой байгаа. Тэрхүү зочин маань манай Салса гэр бүлийн бүжигчин, манай бас нэг C Production-ы бүжигчин, Салса гэр бүлийн бүжигчин, өөр ч одоо зөндөл юмны хамт ингээд юм хүм идэл явдаг л байлаа. Димон. Димонда клубын багш дасгалж удаач үүсгэн байгуулагч. Малина, хатагтай Малина. Цараа. Цар. Пах. Social Paparazzi нэвтрүүлэг эхэлсэн хойш ингэж эхэлж байгаа. Эмэгтэй нэг авахд орж. Ямар гоё харагдсан юм бэ? Линда, хашка сурч ав. Okay. Мухатай. За, тэгэхээр амар гоё эхэлж байна, үзэгчтэй супер байлаа. Радар Эхлэж байгаа хоёлоо. За. Хэр карантин хэлэгдэв? Ер нь Ер нь карантин Малинагийн хувьд ямар хөө байв? Хар дарсан зөөч шиг л байлаа яа, бурхан минь. За, мөн дээрэс нь одоо Малинад ч бид хамгийн сүүлд хизээж таарсан би. Тэгээд сайхан шинэлсэн үү? Сайхан Валентинсэн үү? Сайхан мартсан уу? Одоо тэгээд сайхан өнгөрөөсөн. Тэгээд одоо сайхан цэргийн баярыг сайхан найзлуудаа гаргасан аа. Одоо өчигдөр чинь бол одоо цэргийн баяр байсан байгаа даа шүү дээ. Тийш дээ. Нэг KFC-ийн л идэх шивдээ. Бас KFC-тэй. KFC, MFC-ийн тэгээл. За. За, манай Малина чи ойдолчин. Ойдолчин гэх юм чаашаа зүгээр өөрөө хувц ойдог тий. Тий. Хувцас Бас ойдог. сонирхлоороо ингээд хувцас оёх хоббитэй. Тэгээд нөгөө нэг тэр хувцаа ингээд гаргаад Тий, одоо Одоо энэ үзэгчтэй та бүхэнд хэлэхэд яг одоо энэ хүмүүс шууд болоо. Одоо энэ өмссөн байгаа юбг энэ пижак хоёрын хосоор нь өөрөө ойсон байгаа манай тэгээд Малина. захиалга авч байгаа шүү. Шууд маркетинг хийгээд. Гэр бүл хийхдээ бас үйлчлэгээ төвшүүлье. Йоо, за, энэ хүүхд чи яриастаа шууд боломжийг алдахгүй ашиглаж эхэлж байна. Амар байна. Фүү. За, би зүгээр өстэй. Манай дэлгүүрийг сонирхсан хүмүүс нь энд энийг дагаарай. Энэ доор гардаг байхгүй юу? Йоо. Энэ доош. Дараа дараарай. За. Өөр За, нэвтрүүлгийн доор яа. Өө, энэ чи өрөөстэй. За, би ч нөгөө тэгээ инээд буутай хүн чи өрөөстэй л инээсээр гал таардаг шүү дээ. Бас л. Өнөөдрийн миний имиж ингээ алдагдуулаад тах юм. Шимсүрийн стил. Ямар юм аа? Шимсүрийн. Шимсүр хий. Тэр Энэ тавс үзэж байгаагүй мó? үгүй шүү дээ. Би ямар Бүгд мэднэ. Тийм үү. За. Тэгээ үн мэдж байгаа хүмүүст мэдж байгаа байл гэдэг. За. Манай Малинагийн social ертөнцөөр сонь сайхан юу вэ? Одоо ярих юм уу? Аха. Social ертөнцөөр сонь сайхан юу вэ? Инээдтэй ханиатай юм байна, онц ноцтой юм юу вэ? Тэг хүний сонирхол татсан юм. Ер нь Малинагийн social ертөнц ямар хөө вэ? Өө, ер нь бол За, үзэгчтэй солилцох мэдээлэл байна уу? Яг хоо Түрүү чи нэг бичлэг үзүүлэх гэж байгаа. Тийм. Тэр чинь болохоор нөгөө нэг YG Entertainment гэдэг шүү дээ. YG. Тий, YG. За, YG. Тэдний нөгөө нэг 100-ийн хайрын нэг Хоука гэдэг хүн байдаг шүү дээ. Би саяхан тэрний сториг нэг постыг харсан байхгүй юу? За. Тэгсэн чинь аюу хөөрхөн нэг дуудуулчих. За. Тэрийг үзүүлээ. Гэтэ энэ бол нэг амар инээдтэй минээдтэй бол биш. Гэтэ жоохон игдэрүүлэхээр л юм байна. За, хамтдаа үзцгээе. Энэ түрүү ирж байгаад наа чи цирк хийж зогсож байсан нэрээ. Тийм үү? Тийм, хүүхдийн зогсож байсан. Хэлгээд өндөд зэрэг цааш шалгаад тэнийг чи Яа, одоо ингээ хавар олж байгаа. Тэгээд чамайг гаргасан эхний харсан битгийгөө тэгээд чиний нүд сэтгэл чигээ амар бүрхэн яа гараг чи гаднаа гэлэн цэг татварч гэлэн цэг гэтээ чи юм дуртай байна алдсан чи надтай байвал бүтэн болох юм байна, хи хи ха ха хо хо хи хи. Тэр юм уу хатуу баг саний дор сарны гэрэл гэдэг юм бил. Өө, сарны гэрэл бодлоцгүй батарай батарай хи хи. Гэ яах вэ? Хөөрхийн тий. Харин хөөрхөн байгааз. Тийм ээ. Тий. Гэтэ Баязыгийнхны найруулагч нөгөө нэг хин биз дээ. Нөгөө нэг одоо нэг амар бүнтэй бонд оролцсон. Мэдэн шүү дээ. Тэр бол наа. Орк гэх киноны нөгөө нэг муу залуугийн дүр. Тий, тий. Баяны дүрт тоглодог. Тий, тэр чинь нэстэ тэр найруулагч Тийм чинь. штэ. Гэтэ тэр айгу мундаг залуу шүү. Баязыгийнхан бас надад айгу таалагддаг дээ. Тоглодог. Зуугийн хайрын хоёр одоо манайхан бүгд мэдж байгаа. За. Чиний чиний хэрсэн. Оо би ч зөндөө зөндөө би ч ерөөсөө ингээл хамаг юм түүгээ үйждэг хүн бохгүй юу? За. Аа миний үзэгч та бүхэнтэйгээ одоо хуваалцах байгаа хамгийн эхний бичлэг бол яах вэ гэхээр аа би ер нь бол аяга олон бичлэг бэлдэж ирсэн. За тэгээд за эхний бичлэг. Энэхүү бичлэг нь болохоор яах вэ гэхээр аа жинхэнэ утгаараа хоёр зантай нохоо. Хоёр зантай нохоо заяа. За яагаад хоёр зантай вэ гэхээр эзэн дээрээ байхаар ингээд амар хүндөө дайрч хашгичдаг заяа ингээд хуцдаг заяа ингээд ваа ваа гэд тэгээд өөрөө овонгууд ингээ өгцөн юм шиг хөдөлгөөнгүй болчдөг тийм нохооны тухай байхгүй юу? За тэгээ энэ бичлэгийг I'm like in a movie. Okay. одоо эзэн дээрээ байна. Яа, хөөрхөн жижиг юм. Тий амар жижиг. Одоо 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 чи одоо чи. Өгсөн юм шиг болцсон. Тэгэхээр хүн яг үндэ араа амтын хүртэл яг ийм амар балер муу санаатай байж бас чадчих байгаа байхгүй тий. Гэтэ ер нь заяа ийм жижигхэн хүмүүс, жижигхэн амтан, жижигхэн нохоо морнууд амар ууртай байдаг тий. Ууртай. Тий? Тийм үү? Жижигхэн хүмүүс нэг фэйсбүүкээр яваад байдаг шүү дээ. Ийм нэг жижигхэн одоо тийм жижигхэн хүн амар ууртай тайл ингээл уурлал ашиг зал яваад байдаг. Мэдгүй жижигхэн тийм ууртай байд юм уу? Мэдгүй. Нэг олон жижигхэнээ зөөдөг болохоор мэдгүй л л та. Манай бадраа бадраа шиг гайгүй шүү дээ. За, ахад нэг би бичлэг үзүүлэн тэр маань юу гэхээр ер нь хүний толгойд багтчихвэл ямар ч газараар ордог те. Ямар нэгэн юм руу ингээд шургаад орё гэхээр толгойд орж ивэл бус нь бүгд орно гэж тооцдог Гэтэ байхгүй бүр бүдүүн байвал орохгүй шүү дээ. юу? Тий. Тэгтээ ер нь бол тэгж боддог. За, тэгсэн чинь нэг ийм нэг асуудал гарсан байна л та. Яаж оруулсан мэдэхгүй заяа. Буцаа гарч чадахгүй. Жохон байхад амар их ингээд гацаацдаг үз. Харин тий. Амар сонио ингээд дотгошоогоо ингээд орохдоо зүг зүгээр орчдөг Тий, тийм ээ. Гарах гингүү чихэн дээр очиод гаццдаг. Бүр амар сонин сонин. Тэгээд жоохон байхад чи ингэжсэн одоо нэг нэг ястаа яг энтэй адилхан нэг юм зүгээр төмөр ор. Пүрштэй төмөр ор. За тий. Тэрээ яг дээдлийн хэсэг нөө нэг босоо босоо төмөрнүүдийнхээ дээдлийн хэсэгт ингээд оронгод яг толгойн энэ хэсэг ингээд ороод идэг байхгүй. Тэгээд буцаан гарах гэхээр ингээд гацчдаг. Тэгээд нөгөөт нь удаан барихаар цус боогоод бүр толгой өвдөд идэг нэг тийм. Би тэ олон дээр нэг амар гацааж байсан санахгүй л байна. Гэтэл ер нь л амар. Хилэн наадсан мөсөнд. Наажсан. Шонгийн мод. Би шонгийн мод. Наажсан, Наажсан. Яхаа мэдгүй юм бэлээ жоохон өгнө ингээл. Би бол гэхдээ тухайн үедээ ахаад илүү шүлстэй норгоодох юм бол салчил гэж бодсон. Тэр чинь улам хүлтэй байгаа юм чинь нөгөө. За. За За би Молинаг ахаад нэг бичлэг дараагийнхаа бичлэг бэлдэж байхаар дахиад нэг бичлэг үзүүлчихье. Аа энэ хүү бичлэг маань болохоор зэрэг тот. Тот гэдэг амтын угаас нөгөө нэг ямар ч юмыг дөөрэж чаддаг те сонсон юм дөөрэж чад. Тэгсэн чинь энэ тот үнэхээр зөвүүн дөөрэж чадж байгаа юм заяа. Бүгд хамтдаа бичлэг үзье. Юм хөөх юм. Энэ нохоогоо л дуурайгаад гаш байгаа. Чи намайг унтчихад ингээ гоцоод байгаа. Чамайг унтахыг чинь харна. Яг нэг саад болоод хариу авч байгаа бичлэг байгаа. Чи түүтийг мэдэн штэ. Тийм штэ. Түүтий ерөөсөө яг тийм бохгүй лээ. Йоо, түүтийг манай нэг найз нохоо идэх бас жижигхэн нөгөө French bulldog. French bulldog тэгээд унтуулахгүй юуст хуцаал юм. Тэгэл нөгөө нэг савраа долоод юм уу яад юм гэх долоогоо Хамаргүй тий хонь ингэж. Тэгэл Ядараатай нэг дуурдаг нөгөө нэг тэр дуу одоо бүр чихэд оногссон би. Яа. Яа. За. Тэгтээ амтд хөрхөө. За. За, минийх болохоор энэ нэг TikTok хийдэг Оюка Боя гэдэг нэг амар хөөрхөн эмэгтэй төгөх. За. Тэрний нөгөө нэг flash warning гэдгийг нь болохоор юу лээ? За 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 мэдгүй юм. Нэг TikTok. Тэрийг үзлээ за. За. Багшин гарчаад ирээ чимэг байж байгаарай. Хэлэх үү юм шиг. Бууз гарсан шүү маага. Тэгсэн чи нөгөө нэг болтооч нөгөө. Яа, хүнийг жоохон унтах гэж ажил жалар жалар гэдэг багшин гарчаад ирээ чимэг байж байгаарай. Хөрхөн мааз энэ part 1 part 2 гээд хоёртой юм бэл. Тэгтээ Молина TikTok хэр хийж байна? Би TikTok хийх байх шүү дээ. Нэг хэсэг өмнөх карантинаар айгүй их хийдэг байсан. Харин тий. Одоо тэгээ бүр Одоо TikTok-ийн хандлт нь явах болсон уу? Хэд дээр вэ? 800 дагагчтай байгаа хаа. Тэгээ угаасаа хийдэггүй юм чинь нэг 10 л TikTok байгаа. Үгүй тийм үү? Тий. Тэр үзэхэд амар сонирхолтой тэгээд ингээд туршиж үзэхэд Би чи би чи чамаг хэвээр TikTok, Instagram хоёроор зүгээр халж байгаа л гэж бодоод байдаг гэсэн шүү. Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. За тэгвэл одоо алж эхэл. Гүзэлцэг юм. Одоо тэгвэл алж эхэл зөө. Аа. Тэгээд аа өө сая юу асуух ч байгаа шаал өөр юм бодоо авчва. TikTok, TikTok гэсэн л явчлаа. За би тэгвэл дараагийнхаа бичлэгийг үзүүлье. За тийм. За тэгсэн чинь манай мод чи ихчтэй тий. Тийм шүү дээ. Яа энэ. Тий. За тэгсэн чинь ер нь чи одоо ихчээс асууж ирсэн үү? Хүүхэд одоо жоохон байхдаа одоо ингээл ээж мэжиг байхгүй ч юм уу ингээл намайг надад ч мөөм зүмөө ихч чамд мөөм зүмөө өгч мүж хөхөлгч чинь өөлж мөлж чат нэг жаргаж ирсэн удаа байдаг лөө. Байхгүй шүү дээ. Би Бүр тэр хоёрхан насны зүрхтэй юм чи. А тийм ээ тий. Тий, бараг Тэгсэн чинь нэг ийм хөөрхөн бичлэг байна л та. Ихчтэй хүн энэ эргэх хорвоод алддаггүй юм аа гэж байгаа байхгүй юу? Аюу хөөрхөн заяа. За бүгд хамт бичлэг үзье. Явгүй. Одоо харж байгаа. Одоо бүр хавчаад хавчаад өгнө дээ. Зулгаа гадаг унстаар. Ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Би жоохон байхдаа нөө нэг дүүгээ тэрч дийлэхгүй. Тэгээ дүүгээ хамгатай тэрсэн байхгүй. Нөгөө дүү манай амар том өлгийтэй. Тэг ингээд ингээд баг нүүлц нэг юм том юм ингээд тэржээсээ сан тий. А тэгээд жоохон байхад нөгөө нэг чичтэй би хэдтэй манай дүү хэдтэй гэсэн мэдэхгүй заяа. Тэр бүр нэг бүр хүн татаадаг. Одоо манай хамаад ч гэсэн ингээд нийлэл үзэхээр нэг татаж унтлаа нэг бичлэг төгөх. Манай дүү жоохон байсан. Ярбын гэрт бөөндө цугалцсан. Тэгсэн чинь би ингээл ээж дээр очил ингээл эргэлцсэн ингээл байжсэн чинь яалаа тоглоо байжсэн чинь манай дүү гаднаас амар өндөр юм нарийнхан мод оруулж ирээд өргөж оруулж чирж оруулж ирээд тэгээ нөгөө модоо ингээл өргөсөн чинь нөгөө мод миний толгойд банк би толгой хорил уйлдаг байхгүй уйлаад ээж намайг тэрсэн чинь манад миний уйлж байгааг сонсноо араасаа гэж уйлж ээж дээр очиж хоёулаа зэрэг тэрүүгээр чинийг ууглаа болоо. Йоо тэр бичлэгийг одоо ингэ би нэр болдог бол олж ирж байгаа үзүүлэх хэс тэр хэс амар бичлэг хэс бүртүү хийтэл явал Оруулчихгүй. За дараагийн. тэгж байгаа нэг олж ирнэ. Аа тэр бичлэгийг. За миний дараагийн үзүүлэх бичлэг манай нэг бүжилдэг хүмүүс донд одоо чамд байдаг уу? Жижигхэн мөртлөө амар авьяастай эвсэлтэй. Намхан уу? Аха намхан тэгсэн Байх шүү дээ. бор. Тийм бэ. Тийм бэ. Төрөө. Төрөө. Төрөө чи Төрөө чинь жижигхэн штэ. А, тийм шүү дээ. Жижигхэн байсан төрөө. Тийм шүү дээ. Жижигхэн бадраа байна. Манай нэг Моника гэд нэг эмэгтэй найз байдаг байсан. Энийг үзвэл надад уурлан та. Чи таньсан баяр маа. Миний толгойд ганц дэх орж ирж байгаа манай боог. Одоо би чи биш нэг бичлэг нь үзүүлээ зөө. Яг боог төхөө надад. Хүн болгонд нэг юм найз байдаг те. Болоо. Би яриг ингээд энийг салдаг юм аа. Нэлэнс чи гадлаа. Боготой сүлд нэг таарсан чи бүр яг энэ нүдэнд харагдаад. Энийг үзэж байгаа хүмүүс за зарим нэг таньдаг хүмүүс энэ бичлэгийг үзчихвэл богийг биш нэг Бүгд жижиг найзуудаа. Тий, бүгд жижиг найзуудаа биш нэгэрээ. Тэгтээ бүр би үзчихвэл савч чадлаа. Заримдаа нөгөө нэг богийн очил нэг хальт мэл заримдаа нэг хонж вонно шүү дээ. Тэгэл үүдээс нүдэн дарагдаад. Түтитэй. Түтиг бас ингэж на. Бэрэнда. Яа за. Яа за бүлээ бүлээ. За үзэгчтэй нэвтрүүлгээ дуусгая. Би бүр болох. One eternity later. За за. Өнөөдрийн бичлэгүүд маань нэг иймэрхүү байлаа. Тэгээд ахиа та бүхэнд хэлэхэд тун удахгүй бас social paper-аас нэвтрүүлэг маань шинэчлэлт хийх гэж байгаа. За тэгээд өшөө. Намаа дагаарай гэдэг. Хөө чи тэр клуб хаус үзсэн үстэй. Үгүй би iPod барьдаг. Хүмүүс нэрээ Энэ хүмүүс намайг ингээд өдөөд байгаа байхгүй юу? Яа клуб хаус сэлбэр өөдөөс нэг л хариулттай. Би iPhone барьдаггүй. Оролдоод байх юм уу яа бэ? Дахин нэг асуух гэдэг. болгоно. Яа. Тэр iPhone барьдаг хүмүүстэй л хэл наатах зүгээр. Би өөр хүн шүү. За тэгэхээр за нэвтрүүлгээ дуусгах үзэгчтэй тэгээд ямар ч байсан лайк тарах мартаа, шеэр хийх мартаа. Хамгийн гол нь subscribe. Subscribe дарах мартаа үзэгчтэй. За. Аюу за дараагийн social paparazzi нэвтрүүлгээр уулздаг баяртай үзэгчтэй. Bye bye.